Төрийн нууцад оруулах эрх мэдэл нь үндэсний аюулгүй байдлын зөвлөл, засгийн газар болон хуульд заасан эрх бүхий байгууллагуудад байдаг. Үндэсний аюулгүй байдал болон төрийн нууц гэх нэрийн дор иргэдийн мэдих эрхийг хязгаарлах явдал газар авч, зарим тохиолдолд төрийн өндөр албан тушаалтнууд авилга, албан тушаалын гэмт хэрэгт холбогдож буй мэдээллийг нуух хэрэгсэл болгон ашиглаж байна. Ямар сони юм бэ? Энэ яг төрийн нууц гэдэгт ямар шаардлага хангасан, ямар материал ороод байгаа нь ерөөсөө олдохгүй юм. Тэгснэ юу вэ? Сүүл тэр ногоон автобусны хэргийг чинь төрийн нууцад авцсан. Тэгснэ гарын үсэг зурдаг эрх мэдэлтэй хүмүүс нь шоронд ороогүй. Зүгээр нэг жирийн ажилд ороо 2 жил болсон залуучууд нь ял аваа явж исэн. Ямар сони юм бэ? За энэ гурвыг л нэг сайн уншаад нэг голтой болж авъя да. Тэгтээ зүгээр ингээ эрх мэдэлтэй нэлээ мөнгөтэй хүмүүс өөрийнхөө хэрэг төвгийг нуухын тулд төрийн нууц гээд зүгээр тамгалчдаг байвал яах вэ? Дарга би сайн материалтай танилцлаа л да. Гэхдээ энэ материал дотор төрийн нууцад орох юу ч алга биш. Ямар ч тийм холбогдолтой заалт алга. Чи энэ ажилд асуух гэж биш. Зөвхөн гүйцэтгэл үүрэгтэй. Гэхдээ төрийн нууц гэдэг чинь гарч болно.